Сайн байцгаана уу зөгчдөө. Монголын сагсан бөмбөгт өрнсөн сонирхолтой үйл явдлын талаар ярилцдаг Өпнөөс нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Үндэсний дээд лиг маань шигшээ багийн тоглолттой холбоотойгоор түр завсарласан байгаа. Тийм ч учраас сагсан бөмбөгийн ертөнцид өрнсөн үйл явдлууд онцгой шуум гэдэг юм уу сонирхолтой үйл явдлууд харьцангуй цөөн байна гэсэн хідээч багууд маань лигийнхаа 2 дугаар хэсэгт бэлдээд гадаа тоглогчтой явуулах нь явуулаад шинэ сонирхолтой одоо өндөр төвшний тоглогчдыг авчирхаа зарим багууд бас зарлаад байгаа. За түүгээр тогтохгүй эмхтэй лигийн маань хувьд ч гэсэн багууд тоглогчтой солих гадаа тоглогчдыг багтаа нэгтгэх асуудал бас яригдж байгаа. Ингээд өнөөдөр бид зочидтойгоо болон хамтран хөтлөгч Инх баттай олон сонирхолтой сэдвийн талаар ярилцах болно. Ингээд Инх бат арим мэндийг хүргэе. Арим мэндийг хүргэе. Тэргэлээ үзэгчдэд ч гэсэн арим мэндийг хүргэе. Тэгээд яг чиний хэлснээр Inutius TLG баг Anthony Harris болон Mark Simons гэсэн хоёр олон жил бас бүрэлдэхүүндээ тоглосон хоёр тоглогчоо гэрээнд дуусаад нутаг буцаалаа. За тэдний оронд отоогийн байдлаар Kenny Wooten гэж NC-ийн Oregon их сургуулиас тоглодог байсан бас хамгаалтын block monster хочтой залууг авчирсан байна. За тэгээд энэ залуутай нийлээд Inutius TLG багийн тэр гурван довтлогоонууд яаж явах нь их сонирхолтой байна. За нэмээд гэх юм бол APC-ийн фэнүүдийн хайртай нэгэн тоглогч Kyle Walker ирэхээр болсон. За яг хизээ ирэх нь бол бас одоогоор тодорхойгүй байна. За налах бизоны хувьд гэх юм бол өнгөрсөн жилийн авраг хасын үлгүүдээс Justin Moss-ыг нэгэнд нь нэгтгэснэ зарлсан. За тун утгаас Монголд ирэх сурагтай байна. За 3-3 сагсан өмгийн хувьд гэх юм бол бас сонирхолтой мэдээлэлүүд байна. Улаанбаатар MMC Energy баг маань Шинжээний World Tour-т хэсгийн 2 тоглолтыг гэж нэг хожиж нэг хожигдсан за харамсалтай нь оноо тоолуулаад дараагийн шатандаа шалгарч чадсангүй. Харин одоо тэднийг Hong Kong Final хүлээж байна. За 3-3 сагсан бөмбөгийн оны хамгийн чухал бөгөөд финалын тэмцээнд Азиас оролцож байгаа цорын ганц баг нь Улаанбаатар MMC Energy болчихно. Тэгээд дэлгэрний юм Steve Sir, Dugosia, Отхон Жаргал, Дүлгүн гэх тоглогчдод бүгдэнд нь амжилт хүсье. За мөн Шигшээ багийн бэлтгэлдэр бас хэд хэд удаа очиж үзсэн байгаа. Шигшээ багийн сонь сахнасаас бидэнд хуваалцаач. Бэлтгэл ямар хөө байна? Тэгээд дасгалжуулагч нар юу ярьж байсан бэ? Тийм, Premier Sports Network суугийн зүгээс үзэгчдэд даваа гараг бүр нэмэлт цаг нэвтрүүлгийг хүргэдэг. За энэ удаагийн өнгөрсөн даваа гарагт цацагдсан нэвтрүүлгээр бол ерөнхийдөө Шигшээ багийн мэдээллүүдэд бид хүргэсэн. За үүн дээр нэмээд хэлэхэд бол фракас дасгалжуулагч Шигшээ огт бол маш өндөр өргөн одоо өөрчлөлтийг хийсэн. За 3-3 сагсан бөмбөгийн Шигшээгийн залуус маань бас энэ удаагийн цуглалтанд байхгүй байгаатай ч энэ нь бас холбоотой. Хэд хэдэн шин залуус харагдчихсэн. За үүнээс бол хамгийн ихээр онцолж байгаа тоглогч нь бол маргад байгаа. За нэмээд одоорыг дуудсан гэд тэр үед маань яг одоо бол Японд очичихсан бэлтгэлээ хийж байгаа. Ингээд байнгын сторийг нь хараад тэр нь хаана яаж тоглож чинь те 2-3 нөхөрсөх тоглолт игээд маргааш Никен Аренад Японы Шигшээгийн эсрэг тоглоход бэлэн болсон байлаа. Ер нь бол тэгэл фракас дасгалжуулагч ярьж байгаагаар бид нар Японы хэмнэлд орохгүйгээр тоглолтыг илүү удаан хэмнэлд авч явна гэсэн юм мэдээлэл өгчсэн. Ингээд өнөөдрийн дугаарт бид студидээ тун сонирхолтой хоёр зочныг өрсөн байгаа. Ингээд зочидтойгоо эргээд студидээ олцгаая. Өпнөөс нэвтрүүлэг үргэлжилж байна. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Ирч хүчээ цэнгэл урайтай Bacus Brand мөн M-Bank ажиллаж байгаа. Та яг одоо байгаа газраасаа M-Bank-ийн аппликейшнээр дамжуулан цахимаар гэрээгээ байгуулаарай. Ингээд өнөөдрийн дугаарыг маань зочдоор сагсан бөмбөгийн тамирчин Арат багийн тоглогч Болор Эрдэнэ. За мөн Улаанбаатар Amazon-с багийн тоглогч Нанда Үлснэр ирсэн байна. Та хоёртоо энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг. За, ичээд байгаа юм байна. За, сайн сайхан юу байна? Мэдээж болрогч манаас бага солилцсон байгаа хэ, тэ шинэ баг ямар хөв байна? Одоо таны хувьд тэ сагсан бөмбөгийн хувьд одоо карьерт гэх юм уу сонирхолтой үйл явдал юу болоод байна? Миний хувьд гэх юм бол одоо шинэ багтаага гэрээгээ байгуулад бэлтгэлтэй хамрагдаж байж гэн. Тэгээд одоогоор бол нөө тоглолт хийж амжаагүй байгаа. Лиг завсарсан байгаа болохоор тэгээд одоогоор бол яг бэлтгэлтэй хамрагдаад Явцаа тэгээ бэлтгэлийн явц ерөнхийдөө надад нэлээд амар таалагдж байгаа. Тэгээд тэрчлэл дээр бол яг сэтгэл халуун байгаа. За Нандан хүслийн хувьд бас одоо нэг өлрэл завсарлаад лигт эргэн ирсэн сэтгэлээсээ бас хуалцаж үзэгчтэй. Тийм. Нэг жил ер нь амар их хэлж байгаа. Айгүйх талбайга сонсон л өс. Тийм. Тэгэл
амар гоё тайван тоглож байгаа гэх юм. Ер нь нэг жил завсарсаас л тийм сандарсан ямар нэг юм байхгүй. Тэгэл илүү гоё багтай гоосэл. Тэгэл угаасаа өмнө ч гэсэн байсан болохоор тэгэл яг хамт жил баг байсан юм шиг л тэгэл айгуур дуусал. Тэгэл одоо тоглож байгаа даа. Ер нь бол Америкт байхдаа баг тоглолт болохныг үздэг гэсэн үү? А бүгдийг нь бол үздэг байсан. Яг чухал тоглолтууд гэх юм уу хүлгүүдтэй болох зорч юм уу? Тийм, тиймэрхүү тоглолтууд нь үздэг л гэсэн. Өнөөдрийн хоёр зочин маань бол маш одоо ярих юм ихтэй мүлжүүртэй гэж хэлдэгтэй. Хоёр зочин маа одоо энэ асуултыг маш олон хүн одоо асуухыг хүлээгээ тискүү байсан бах. Би бас энэ асуултыг асуух гад. Тискүүний шууд гоос өдөртөө орой одоо яагаад багаас солихоор болвоо? Энэ одоо шийдвэр юунаас болов гэдгээс эхлэе. Ерөнхийдөө миний хувьд бол угсаа энэ жилийн зорилго маань маш том байгаа. Тэгээд мэдээж хэрэг чемп аврагаа марын. Тэгээд тийм болохоор өөр хүн зорилгыг одоо биелүүлэхин тулд ерөнхийдөө багаас авсан байгаа. Тэгээд манай хуучин багийн хувьд бол Алтай Скорпионс баг маань илүү залуу бүрэлдэхүүнтэй болсон энэ жил. Тэгээд одоо энэ жил яг миний хүссэн зорилгот манай багийг одоо яг тоглогчд маань арай шинэ залуу туршлагагүй байгаа болохоор арай хүрхгүй байсан. Тийм учраас тэр талаараа жигсэн багштай одоо багийн эзэндээ жигсэн зүгээр ойлгуулад тэгээ миний ингээд зорилго томоо болохоор одоо би ингээд зорилгохон төлөө ийм ингээд шийдвэр сонголтыг хийж байгаа шүү гэдгээ ерөөхдөө ярилцаад ойлголцоод тэгээ багаас салхарсан байгаа. Тэгээд 10 багийн хувьд бол сонгосон шалтгаан гэх юм бол мэдээж хэрэг надад одоо олон саналуд ирсэн. Тэгээд 10 багийн хувьд бол арай илүү нэг 4 5 номерын байрлалын тоглогч нарыг түлхүү одоо хэрэгжилж тоглуулж чадах одоо тийм баг байна да гэж би өөрийнхөө зүгээс бол харсан. Тийм учраас мэдээж бас миний байрлал өөрөө 4 5 номерын байрлал л өг учраас бас илүү намайг тоглуулж чадах юм болов уу гэсэн үднэс 10 багийг сонсон байгаа. Бас амбицтай ч гэсэн холбоотой баг. Тэ ер нь бол удирлын өмнө ярилцаж байгаа ч гэсэн MVP-ийн төлөө явмаар байна. 1-р, 2-р аварга авмаар байна гэсэн ийм хариултуудыг өгж байсан. Тэгэхээр 10-тын үед чиний харснаар бас аварга авах хамгийн өндөр магадaltaй баг байна тийм үү? Аа. Миний хувьд бол мэдээж хэрэг 10-т бол энэ жил нэлээд хүчрэг болж орсон байна. Өнөр цагийг бас ингээ багтаа нэгтгсэн. Тэгээд залуу тоглогч нар нь ч гэсэн ерөөхдөө надад бас нэлээд тийм таалагдсан. Яг үл аюу тийм мотивацлаг те. Айгүй хичээл зүтгэлтэй юм шиг харагдсан. Тийм учраас бас багийн тоглогч нар бүгд илүү ингээд ойрхон бас заримтаа нь би нэг баг болж тоглож исэн те зарим хүмүүстэй. Тийм учраас ойлголцоход илүү амар байх гэж би бас бодсон. Тэгээд тийм учраас 10 багийг сонгосон байгаа. Тэгээд дасгалжуулагч нар ч гэсэн надтай амар гоё таалагдж байгаа. Тэгээд харьцагт амар амар. Тэгээд айгүй тийм тухтай. Надад дандаа тийм илүү гоё 50 мэдрэмжийг өгч байгаа. Тийм болохоор бас айгүй амар санагдсан. Тэгээ нэг дасгалжуулагчтай нүртэл нэг талбай тоглож, бүр шгшөөгийн өмсгөлтөд тоглож байсан шүү дээ. Тэр яг нөлөөсөн үү? Яг алтан заяа. Дасгалжуулагчийн одоо нөлөө шийдвэр гаргалтанд хэр их нөлөөсөн бэ? Аа, мэдээж нөлөөсөн. Яг л одоо алтан заяагч маань миний бас айгүй сайн ихч байгаа. Тэгээд алтан заяагч байгаа болохоор бүр нэг тийм илүү сэтгэл амарч их юм уу те? Илүү тайван. За, угаасаа намайг ингээ ойлгох ямар нэг юм байгаа гэдэг чинь надад одоо тийм ямар нэг тэм 50 тухтай мэдрэмжийг өгөх нь тодорхой тийм болохоор мэдээж алтан заяагч маань гэсэн зөвлөсөн те одоо ингээд арай өөрөө ингээд сайн бодоод энэ шийдвэрийг гарах хэрэгтэй шүү гэд. Тэм учраас ерөөхдөө 10 багийг сонгосон байгаа. Одоо яг Нандин Үслийн хувьд бас тоглогчийн зүгээс, өрсөлдөгчийн зүгээс те Улаанбаатар Амазонс багийн гишүүний зүгээс бас энэ солилцоо 8-аа ямар хөө хүлээж авсан. Магадгүй та нараас хорно ярьсан л баг те баг дотор оо орчиж гээд. Оо ярь штэ. Эм юм чин тэгэл айгүй хурдан төрүүлж тамирчдын чинь төртөг болох тэгэл тэр өдрөөл шууд фонд ярьж байгаа юм чи. Дээ тэгэл илүү одоо бэлтгэлээ сайн ий те багууд чангарч ийн те илүү одоо системд илүү хурдан уус цай ч юм уу. Тэгэл илүү бэлтгэлээ чангарыг гэдэг юм хэрэгцсэн да. Ер нь бол Amazon ч үйлрэлд RFT-г хоцсон байгаа. Тий хоцсон байгаа. Тэр тоглолтоос дараагийн хоёр тоглолт бол илүү өөр болж ирэх юм байна шүү дээ. Оо тий илүү ширэн болох байха. Илүү алдцах байх гэж нэдэд байна. Би одоо маагч 10-тээ 12 сарын 1-нд байсан байха. Тэр тоглолтыг одоо бүр хүсэн хүсэмжилж хүлээж ин та. Яг хажууд нь бас багийн шинэ лидерийн хажууд их том зүйлийг хэллээ. Болроо хариу байд. Талба дээр уулзсан юм. Талба дээр уулзцгаа. Нээ тэл амар хүсэмжилж байгаа. Айгүй хүсэмжилж байгаа тэгэл. Боогч ирчихэр чи 10-тийн одоо доор төвийн барил илүү чангалчж байгаа шүү дээ. Өмнө нь одоо тийм сор ихчж ганцаараа айгүй алдаанд орчхоор
илүү төм мот олцоод байдаг талтай байсан бол одоо тийм байхгүй. Одоо илүү л байдал хэлгээдэг хөсөлтэй болж байна да. Тийм. Нэг талаараа бас үзэгчдийн маань өвчсөн их авууштай сайхан зүйл болж байна. Үзүүштэй зүйл болж байна тий. Эмгтэлийг маань улам л өрсөлдөнтэй, улам сонирхолтой гайхалтай болж байна. Би тэгээд ингэж бодож байна. Өнгөрсөн хамгийн одоо UJ-д босон лиг эхлээд дотис шилжүүлснүүдээс тоглож исэн тий. Тэгээд дараа нь одоо нэрээ солиод Scorpius болсон. Магадгүй бас түрүү жил саналууд орж ирсэн байх гэж би бодоод байна. Тэгээд яг одоо тий энэ удирлын өмнө ч гэсэн тань саналууд ирсэн бах. Яа удирлаа эхлүүлчихэд ингээд засварлагаанаар солих болвоо. Ерөнхийдөө мэдээж хэрэг нөө эхний тойргийн тоглолтыг ингээд ерөнхийдөө ингээд харах юм бол тий. Яг хэдий миний зорилго том ч гэсэн дээ одоо манай багийнхаа одоо арай илүү шин залуу байгаа туршлагагүй байгаа ч гэдэм нь тиймэрхүү шалтгаанууд байсан ч гэсэн яг би өөрөө ингээд зүтгэх юм бол бас тий бас болох байлгүй дээ ингээд мэдээж хэрэг одоо залуу тоглогч нарыгаа илүү ингээд ур чадварыг нахиулаад ч юм уу тий илүү ингээд ажиллаад ирэх юм бол болно гэсэн тийм надад итгэл өгөөсөө байсан л та. Тэгээд яг эхний тойрог дуусаад ерөнхийдөө ингээд миний ингээд одоо нөө бодчихсон зүйл маань арай ингээ баг багаар жоохон ингээ холдоод жоохон миний зориг маань тэгсэн ингээ жоохон буурж эхэлсэн. Тийм болохоор ингээд за би одоо яг юу хийх гэж томлоо. Би ерөнхийдөө үгийн тийм нөгөө нэг бага нэг ингээ солиоч гэдэг юм уу те. Өөр баг руу орчих гэж хэвчээ надад ер нь нэг тийм бодол ерөөсөө байдгүй. Тэгээ энэ жил болохоор яахаар го одоо нэгдүгээрт миний одоо би бас нэг бичлэлтэй байгаа хэлсэн. Тэгээд бичлэл маань бас жоохон одоо баг зэргийн хүн дэвтэр байгаа. Тэгээд тэр дараа жил дахиад тоолж чадах юм болов уу гэмээс тэгээд бас гэр бүлийн төлөвлөлт бас чухал байгаа. Тэгээд мэдээж хэрэг дараа жил яг одоо тоолж чадна ч гэдэг юм уу, чадахгүй ч гэдэг юм хэлчихдэггүй байх. Тэгээд ямар ч юм төлөвлөсөн зүйлүүд байгаа болохоор за энэ жилдээ л нэг ингээд зориг гаргаа те багаас солиод чамаагүй ямар ч гэсэн өөрийнхөө одоо хүсэл мөрөөдөл те аврах авахынд одоо би энэ олон жил сакс тоолсон миний хамгийн гол зорилго бол мэдээж хэрэглийг аврах ч юм уу те олон улсын тэмцээнд оролцох ч юм уу одоо амжилт гарах ч юм уу тийм л зүйл байгаа учраас энэ жил зориглоод тэгээд багаа солисон байсан ч солиогүйсэн ч ер нь бол аврах авахын төлөө бүхний хийл гэсэн тийм л зорилготой байсан. Хэмаа л энэ жил 50 л гэж хэлсэн. Тийм ч нэлээ удаан ботсон байна те. Олон багаас санал ирсэн байна. Хэдэн багаас санал ирсэн бэ? Нууц биш бол. Юу 6 баг л байгаа ч гэдэг. Хамаасаа санал тавьсан юм уу? Нэндээ мэдсэн юм. 50 гүү гэхээр тэгэл үлдсэн бүх багаас нь. Тийм 4 баг санал тавьсан байна. Манай уг бол 50. Тоо ирээгээ. Өөрөөс нь тоо юу шүү дээ. Тийм шууд тоо одоо тэгэлж шээ. За ингэ 1 2 3 за энэ 3 санал тавьсан. Үний юм. Хамаасаас бас бусад бүх баг санал тавьсан гэдэг нь. А яг асуулын үлгүүдүүд бол яг багштай нь уул санал тавьгүй гэсэн ерөөдөө намаа сонирхож байгаа одоо ингээд бодол орох бодол байна уу гэсэн тиймэрхүү бол ярианууд явсан байгаа. Тэгээд Эмвингс бол яг саналаа тавьсан. Тэгээд Арт бас саналаа тавьсан байгаа. Аа. Цолмон л их харамсч илээ тийм. Би яа дасгалжуулагч яг ороод ирэхэд автсан юм. Би бас тэгж бодоод байхгүй. Цаа чинь бол ер нь яг юм ярианы баялаг сайтай шүү дээ. Хүн шүвгдэхтэй сайн. Эндлэнчгийн гаш нэг юм яриад, эндлэнчгийн гаш нэг юм яриад, нэг үзэн чи би орох болсон юм. Таатай өгшл өрөө татчихсан шүү дээ. Тэгээ баярлалаа. Одоо Amazon-тэй магадгүй олон жилийн гэр ийцэн байгаа юу эсвэл бас өөр багуудаас санал ирж байгаа юу? Ирсэн үү? Өөр багаас яг ийм аль биесний санал бол ирээгүй. Гэтэ яваа нэг юм. Тэ нэг жижиг сажиг яриад. Тийм тиймэрхүү юмнууд бол байсан юм. Гэтэ тэгэл Amazon-с тэл байна да. Одоо хэдэн жилийн гэрээтэй аа нууц шүү. Оо хамаг задлж болохгүй байхгүй яа. Тийм. Тэгэхээр энэ олон юм байна да. Тийм, тэгээд таны хувьд ч одоо яг уу үзэгчд мэдэхгүй байж магадгүй те яг саксныхан бол мэдчихэж байгаа бас л одоо олон жил тоглож байгаа штэ трийг бас эргээд дурсвал ер нь ах хэдэн настад яг энэ одоо саксын мөв ертөнцид хөл тавив. Тэг хэдэн настад бас шигшээ баг дуудагдав. Миний хувьд болохоор яг би 10 жилдээ л яг тийж амар одоо бэлтгэлээ яач юм амар хичээгээд одоо нанда болроо өдршиг яг тийж ингэж олон улсын тэмцээнд орж ингэж бол одоо тоглолт байсан. Тэгээд 10 жилдээ явахт нөө айгүй олон юм сонирхдаг. Өөр өөр юм руу айгүйх явж бол яг саксын хөвгтэй яг 100 анхаарал хандуулж байсан. Тэгээд оюутан болж ирээд яг цэрэлэгч дээр ирээд ерөөхдөө яг саксын хөвгт бол гүн дурлсан. Яг бүх сэтгэл зөрхөө өгсөн. Тэгээд яг тэр хугацаанд илүүх ингээд бэлтгэлээ сайгээд илүү шандаад тэгээд тэр үедээ ч гэсэн нилээ төвшөө ингээд баг багаар ахиж байгаагаа мэдрээд тэрнээс аявах гоё кафе автагсан. Тэгээд одоо яг 10 онд анх хотод ирээд оюутан болоод
Тэгээд тэрнээс хойш яг саксон бөмбөгт яг бүр амар дурлаад яг саксыг тогсно бол яг одоо 14 жил болж байгаа юм уу? Юу Мойсисэн сүгүү худалдаа байсан гэсэн үү? Аль сургуулиас тоглож? Худалдаа байж байгаа. Тэгээ яг намайг байсан одоо үеэр Мойстай нэгдэл. Тэгээ Мойс болоод Мойсаас бас 2-3 жил тоглосон баг. Тэгээ их үздэг байсан. Одоо л хэлий. Юу тэр юу маа огш чинь худалдаагийнх үсэн шүү. Тэгэл багшаас боогч ярьд шít. Нөгөө Зөрөгш ингээл банертаа ингээл доош ахм ах юм заагаад мөтер цан боогч мөр алаад байдаг. Банерын жад гэдэг байсан гээд тэгээд байд шүү. Тэгэхээр одоо бас их олон жил тоглосон бас эртний хүн байсан юм шүү. Тийм ер нь бол ингээд одоо бол бид нар ингээд 1920 1080 гээд эчтэйгэр үздэг шүү. Тийм СТ одоо арай нэг муу чанартай байхад л болрогийн тоглолтыг үзчихсэн гэхээр шгшигийн тоглолтыг тэр хэвцэл үзчихсэн баг. Тэгэхээр нэлээд эртний шгшээ тэр нь нээцэд дуудагдсан юм. Шигшээд яг нэг ариун гүшүү нэг эмхтээчүүдийн тэмцээн зохион байгуулсан хамгийн анх эмхтээ шигшээг зарлж ирсэн. Яг тэр үед л дуудагдчихсан байл. Чи чаа одоо 10 он биш үү? 11 он биш. Тийм. Тухайн үед одоо 18 настай л хүртэлээ. Анх шигшээ дуудагдтаа гайхаад итгэхгүй юм ч одоо юу болоод байна? Миний нэр гараагүй хаа. Сайн ингээд буухгүй нөө нисхийн ордон нэр болчихсон. Тэгээд боохгүй а энэ намайг дуудаг хандарсан байхгүй нилээ удаа суудаа тэгээ нэр ингэсэн юм биш үү тэгээ бууч амар баярлжсэн тухай дээр ерөөсөө итгэж өгөхгүйсэн шүү тухай мэдрэмжтэй одоо шигийн нэр зарлаж гисэн манай хоёрын нэр бол арай өөр юм тэгээ Нандиусл гэдэг нэр бол нэх олон байхгүй байхгүй шүү тэгээ Болор Эрдэнэ гэдэг нэр бол хэвээр хорвоогоор нэг байгаа шүү тэгээ эргэлтэй юм тэгэхээр эргэлцэх нь бас аргагүй л тэгээ гоё мөрч хэлсэн байна. Нандиусл хэвд бол яг хуу тэр зуны лигийг санаад байх нөгөө нэр нь юу лээ тэр багийн Санда яг хуу тийм тэр үе Санда гэж үү тийм Санда Санда автомашин гэдэг баг. Тэгээ яг тэр үед нэг юм одоо зуны лиг дээр нээлт болол гарч ирсэн. Одоо нэг тухайн үед Эрдэнэт Майнерс гэдэг нэртэй баг байсан шүү дээ. Одоо ингээд Нарангоо Ганзуулмал Минжин энтер гэдэг бүгд Содом одоо байсан. Тэр үед яг тэр тоглолтын дээр одоо Нандиусл энтрийн Болор энтрийн багштай айгүй жоохон хөөхтүүд нөгөөд нь маш туршлагатай одоо саксын бөмбөгийн од байж болох тоглогчтэйсэн. Тэгээд тэр тоглолт амар хэрүүн болж исэн гэж сонссон. Тэгээд тэрнээр л яг од болж гарч ирсэн. Тийм шүү дээ. Ер нь тэр чинь одоо өстой баг 3-4 жилийн өмнө баг тийм. Анхны саммер лиг зөвхөвдөд. Тэгээд тэр чинь анх багш дээр дүнгэж яваад нэг шигшагтуудаас нэг жил мэл болсон мэл лөө. Тэгээд тэрнээс хойш багш дээр бэлтгэлийгэл тэгж аа за самарлыг болох нь тэгээ тэр жилдээ нөгөө зун нь 18 Азийн ураг байсан. Тэгээ тэрний баг ингээд зарлагдцсан. Тэгээд ер нь явах бүрэлдэхүүн тодорчсон байсан юм. Тэгээд тэр багаа туршиж үзээ самарлагт орё гэж шийдсэн. Тэгээд ер нь нэг 12-3 хүнт бүрэлдээд самарлагтэл тэр үед чинь самарлыг нөө насны зар баг болохоор бүх эмэгтэй одоо бүх сайн тоглогчд байсан. Тэгээ жоохон ч байсан тэг л юма мэдхгүй ороод тэгэл айгүй сайн тоглолоо. Тэгэл ер нь тэр тэмцээнээс айгүй их тийм одоо юу тоглох учраа болсон гэх юм уу. Тэгэл тэр чинь нэрэг тоглолгонд л хөжигдсэн шүү. Тэгээ хожигдхад дандаа 1-2 он зүртэй. Бүгднийх нь шарга оцолцол, хופцойлох өрөөнд бид эд чи ингээл бүгд нэг юм сонин зарилцаа хожиж чадахгүй. Тэгэл багш та зүгээр болж ин гоё нэгч нэгч гэж яхаа та нар гоё тоглож ийн л гэдэг. Бид эд дотроо нэг шарнгаа заавал. Тэгэл яг худалдаа боогч байл уу. Алтайгч бол тоглож ирсэн юм. Алтай их чидэр тоглож тэгээ яг нэг оны зүртэй нэмэлт үсэн гоож гэжсэн шүү дээ. Тэр мэрийг бодхоорс л дандаа тэгэж хож гэж бол. Тэгэл тэр тэмцээний ачаар Азийн авраг амар сайн тоглосон мэддэг. Энэ итгэх тулсан тийм. Азийн 18 хүртэлх насны бид визоны аврал авралт тэмцээн байсан тийм. Би яг тэр тэмцээнээр Нандиуслтэй одоо анх танилцчихсан гэх юм уу. Аа нэг ийм охин байгаа юм байна. Ямар гоё юм бэ гэдэг. Тэгэд хит хитэн тоглолтын ер нь онон лидер байсан баха Нандиу. Тийм тэр үед тэгээ би хамгийн гол нь доор тоглосон гэж. Өндөр гэдэг. Аа багас хамгийн өндөр нь байсан. Тэгээ доор тоглочихсон шүү дээ. Тийм тэгээд ер нь Монголын баг гараагүй сайт гэж байхгүй дээ. Тухайн тоглолтын мэдээллүүд. Тийм. Тэрс Нандитай танилцчихсэн юм байна. Тийм тэгээд Нандиуслийн бас заашгүй асуух нэг зүйл асуулт бол Spyrak Dam руу нэг жилийн хугацаатай явчаад ирсэн тий. Одоо тэрийг бас үзэгчтэй танилцуулъя. Ямар шумаар яаж явв тий. Очоод ямар хөөсөн талаар. Оо тэгэл өөрөө төгсчөөд яг гадагш явах гэж шийдсэн байсан. Тэгэл 10 жилээ төгсөө тийм. Угаасаа өө миний хүсдэг зүйл байсан гэх юм уу. Тэгэл ганц Америк гэлтгүүн Япон, Тайван гэд надад олон санал байсан л та. Тэгэл тэр дундаас Америкага сонгол явсан. Тэгэд
Миний би өөрөө тэгэл бас ийшээ тийшээ аппликейшнээ илгээсний ачаар явсан. Тэгээд дээрэс нь бас шарвах тусалсан. Шарвахаас холбож өгсөн. Тэгээд өөрөө бас юмнуудаа явуулсан ингээ ачаар inspired яг ямар ч тийм санхүүгийн асуудалгүйгээр 100% тэнцэж чадсан. Тэгээд санхүүгийн асуудалгүй газраас сонгоод явсан. Тэгээд л очоод амар гоё шинэлэг л үзсэн да. Тэгээд бочвол оо сагсчин юм байна. Би чим бүр юу байсан юм бэ гэл тэл нэг өөрийгөө жижигнэр мэдрэх мэдрэмж чинь нэг хүнийг юм илүү хчих юм болд нь ш. Тэгэл яг спайр трийг амар мэдэрсэн. Тэгэл очоод хамгийн ихний тоглолт маа эрэгтэй шигшээ бог спайрын нэгдүгээр хамгийн сайн нүдэн тоглолт өгөхгүй мужийнхаа сайн багтаа гээд тэг ингээ бандрыг гарсан чи маа ингээ Монгол улсын шигшээ багаас бор гэл үсэн тоглож байгаа юм. Бандр нь зүгээр л нэг юм сургуулийн жижиг багш. Тэг би бүр пүү эднэр чи амар юм бэ. За стажинг нь л амар газар ирчлээ тэлэж чадчих. Тэгээд юу н цаашдаа яаж өнөссөн бэ? Спайны. Тэгээд сая сургуулаа төгсчөөд нөгөө харамсалтай нь бэртээд улирлынхаа тоглолтод би ганц л удаа оролцсон. Тэр чинь хөл одон баарыг 30 40 тоглолт байгаа ш. Тэгээд би улирлынхаа 2 дахь тоглолтод бэрчсэн ч аахгүй. Төнгөт улирлын надаа ямар ч стат байхгүй. Бэрцсэн. Тэгээд дүнгийн нэг Аз хүүхэд дүнгийн ирцэн. Тэгээд нөгөө ямар ч стат байхгүй болохоор одоо нөгөө коуч хүмүүс одоо скаутд харагдаж чадахгүй. Тэгээд төгсөөр нөө сургуулиудаа санал ирсэн ш надад ерөөсө бүтэн тэтгэлэг болчих чадахгүй. Тэгээд дээрээс миний бэрхшил бүтэн идэхгүй очоод тэндээ эмчилгээнд орох гэхээр санхүүгийн асуудалтай тулгарчаад. Тэгээд за буцаж ирээд энд ядаж бүрэн эдгэрчээд явъя гэдэг шийдэл гаргаад тэгээд ирсэн. Тэгээд Amazon сос ч гэсэн надад аюу их тусалсан. Тэгээд буцаж ирсэн дээ. Тэгэл одоо бол ер нь бол миний төлөвлөгөө гэвэл одоо буцаж явахыг бол хүсэж байгаа. Тэгэл юмнууд ангил бэлдэл хийгээл явж л байгаа. Тэгэл яг нарийн хэлэх юм алга гэхдээ бас бодож байгаа юм байгаа ба. Одоо comeback хийнэ. Тэгээ одоогийн байдлаар яг төлөвлөгөөний шатндаа л явж байгаа гэж ойлгуулж байна шүү дээ. Тэ. Тэгээ очоод ер нь бол одоо мэдээж Америк Монголын сагсыг харьцуулах нь бол утгагүй зүйл. Одоо хүчлийн хувьд ч тэр яг чиний хувьд ингээ анзаарсан зүйл хөөх Монгол дий байгаасаа гэж бодсон зүйл юу байсан бэ? Гой professional байгаас ил гэж би бодчих. Тэр нь болохоор ийм зүгээр ийм сурагч нар байгаа хэрнээ ийм одоо өөртөө ойлгоцсон ухаарсан гэх юм уу? Ингээж болно ингээж болохгүй гэдэг амар юм цензуртэй. Тэгэл яг бэлтгэлдээ зориулдаг шиг яг team professional байгаас ил гэж бодсон. Одоо ингээд тамирчин гэдэг чинь зөвхөн бэлтгэл гадуур хүмнаас гадна ингээл сошиал ертөнд ч юм уу энэ дээр хандлт авахын гэсэн амар чухал. Тэнгүүд одоо лигийн тамирчид байгаа шүү. Тэнгүүд одоо юу гэдэг илүү сошиалт анхаарал хүмүүс одоо ингээд бидрийг тодорхой хэмжээнд харж байгаа юм чинь тэрэн дүлгэр дүрэл болохын тулд одоо сошиал илүү юм одоо юм хүмүүс дүлгэр дүрэл болж хөтөлтөг ч юм уу нэг юм хөө ер нь өөртөө одоо нэг юм илүү тамирчин гэдэг утгаар мэдрээсэй л гэж бодсон шүү дээ. Тэгэл лигийн тамирчид байна. Одоо сакс илүү өгчж байгаа олон хүмүүс харж байна. Тэр талаас нь л гэж бодсон. Тэгэл яг зөндөөл юмнууд байна. Хамгийн их сайн харсна гэвэл юм л хэнтэ. Тэр нь яг бүр ингэж баг насны хүүхдүүд гэж одоо харахгүйгээр яг медиа тал дээр ч гэсэн амар их анхаарч үзсэн. Тийм шүү дээ. Манай сургууль намайг тэнд байхад 2-3 удаа яг за энэ өдөр эдэн цагт бөөндөө багаараа яг спайрхан талаар пост хийх ёстой. Өнөөдөр стори хийнэ. Аа хийхдээ ийм ийм утгаар хийнэ. Аа хийхээ та нар өөрсдөө мэдээрэй. Аа профайл зурагч нь хуучин багийн зурагтай энэ чи одоо спайр тоглож байгаа спайрын профайл гэдэг үг ч юм уу. Ийм шаардлагууд заавал тавьдаг байсан гэх юм. Сонирхолтой юм. За ер нь нэг талаар бас ийм шоу бизнесийн юм болцсон байна шүү дээ. Тийм манай Монголын багийн менежер ч гэсэн их анхаарах хэрэгтэй байна. Тийм тэгэл ер нь медиа даамир анхаардаг шүү. Тэгэл манай баг тоглолтын өмнө одоо ингээд халаалтан дээр яаж харагдхаа амар анхаарч бэлдэж мэлддэг юм. Халаалтаа яаж ихэ бэлддэг баг гэж одоо Монгол баг байна. Дүнгүүд бид хэд ингээд халаалтаа хийчээд яаж алга ташаад яаж ойрлж гарахаа хүртэл бэлтгэл дээр бэлддэг гэсэн. Тэгэхээр ер нь амар анхаардаг юм билээ медиа. Тэр яа ярээд Amazon-с баг дээр хэрэгжүүлж гин үү? Өө тийш. Одоо яг тэр ажлыг чинь одоохондоо бэлтгэл байгаа болроо яж байгаа шүү дээ. Тэгээд байнгын хуцаа өрц ингээд халаалтан дээр ирээсэн. Таны хувьд бас энэ Нандуслийн ярьж байгааг сонсоод бас юу бодогдож байна те? Одоо та чинь 18 тоо шигшээ багт удагцсан хэрэг яг л одоо Нандус шиг байсан байна. Тухайн үеэс одоо Монголын сагс ямар болсон байна? Юу хэлмээр вэ та? Аа мэдээж одоо л Монголын сагс хөгжлийн хувьд бол үнэхээр гоё байгаа шүү дээ. Лигмиг ч гэсэн ингээд амар гоё зөвхөн байгуулагдаж байгаа. Нанда дрэмэр адтай адтай. Миний одоо яг ид алж исэн үед та ид сайн байсан үед одоо ата сошиал маш хөгжөөгүү те. Ерөнхийдөө ингээл зурагтаар ч юу н ховрхон гарна да. Тэгэл ярьцлах ч гэсэн айгу баг үгэн.
Тэгээд одоо л одоогийн сагсан бөмбөгийн төвшин бол хамаагүй өөр төвшөнд хамаагүй гоё болсон байна. Тэгэхээр одоо би одоо нэг гинт амир сошиал хөгжүүлэл медиа дээр анхаарах нь цааш шиг тийм. Одоо дөөнөр мал одоо тэрийг илүү тусгаж аваад менежерүүд нь гэсэн тэрэн дээрээ сайн ажиллаад багууд гэсэн тэрэн дээрээ илүү сайн ажиллал зүгээр юм байна да гэдээ яг дотроо бодож сужлаа би сая. Одоо тэр үед 14 жилийн өмнө ингээл сакс тоглоал ид үйдээ явж байхдаа одоогийн ийм одоо сакс эмгтэй сакс ийм хөгжил ирнэ гэдэг тийм төсөөл ер нь байсан уу? Ер нь яг юу боддог гэсэн зүгээр саксаал тоглодог гэсэн. Угүй тухайн үед нүг дасгалжуулагч маш цөөхөн мэд өгсөн байхгүй Монголын. Тэгэл яг цөөхөн нөө хэдэн сургуулиудын дасгалжуулагч нар байна. Тэгэл ерөөхдөө тэрүүгээр л яг яачаа одоо тусгаа ингээд нөө нэг секс дугуулсан мгуула ховорхон. Тэгээ би яг тухайн үедээ ингээд айгүй олон дасгалжуулагч нар ингээд сайн сайн дасгалжуулагч нар гарч ирэл илүү ингээд олон хүмүүс хамрагдаа тэгээд ингээд сагсан бөмбөгийн хүчлээ арай ингээд илүү өөр төвшөнд очих юм байна да гэж айгүй дотроо тэгж боддог үсэ. Тэгээд заримдаа ингээд тэмцээн дуусаа ярьцлага авахаар ингээд ер нь дасгалжуулагч айгүй цөөхөн байна гэж хэлж мэлчдэг үсэн. Тэгээ одоо ингээд харахаар тухайн үед бол мэдээж хэрэг сагсан бөмбөгийн хүчлээ арай өөр төвшөнд очих гэж бодож исэн ч гэсэн яг одоогийн байгаа шиг бол очих гэж бодоагүй л юм байна. Тэгээ нэг одоо ингээ харахаар аа бүр миний бодож байгаасаа хамаагүй дэшиг төвшөнд очицсан байх шүү гэсэн тийм бодол төрж байна. Тэгэхээр яг энэ одоо өсөлтийн өсөлтөө бариад явах юм бол нандаа бас 14 жилийн дараа тийм миний үед тийм байлаа. Миний үед сошиал дээр ингэж анхаардаг байлаа гэдэг. Тэгвэл гадаад явсан их юм биш штэ гэхэл. Тийм тийм штэ. Тийм байна. Тэгээд мэдээж одоо таны хувьд одоо яг ид үйдэгээ ярьж байгаа шээ. Одоо ч гэсэн одоо Монголын шгшээ багийн бодлого талбай одоо 81 сонголт гэж би бол бодож байна. Тэгэхээр ирээдүйд одоо эмэгтэй сакс маанаас олон улсын тэмцээнд оролцохоор холбооноос одоо үйл ажиллагаа ингээд явуулж байгаа гэдгийг өнгөрсөн дугаар дээр манай сакс мөмгийн албаны ерөнхийлөгч бол хэлж ийсэн. Тэгэхээр хоёр одоо хамтдаа нэг баг тоглож исэн үү? Шгшээ баг тоглосон шүү дээ. Тэнд би бас байсан. А нэрээ таад явсан шүү дээ. Таиланд руу. Шгшээ багийн бүрэлдэхүүн тоглох юм ямар байдаг юм бэ? Тэ одоо зурагтаар үзвэл сая 14 жилийн өмнө гээд таашсан ярьлаа. Тэр үед дасгалжуулагч гэлтгүү бас яг ийм өндөр түвшинд сагт толдог эмэгтэй хүмүүс ч гэсэн одоо тоглогч ч гэсэн айгүй цөөхөн байлаа шүү дээ, тэ. Одоо тэгэл доороос яг энэ нандуслын энтри үеэс маш олон чадварлаг хүүхдүүд төрж байна. Тэгэ шгшээ багийн хувьд тэ Монгол улсын одоо ер нь эмэгтэй сагсны хувьд ер нь мэдээж хэрэг улсаа төлөөлж одоо тэмцээнд оролцсон гэдэг чинь асар том хариуцлага. Тэгээл мэдээж хэрэг ингээл аюу сэтгэл санаагаар байна те. Заримдаа ингээд амар том хариуцлага хүү ингээ өөртөө ингээ авчгаарч амар хэцүү санагддаг шүү дээ. Яг тэр төвшөндөө хүрч чадчихаа юу чадахгүй байгаа юу те. Дүгнэлт шгшээ багийн одоо нэг эцсийн өчтөө хин ч одоо болор ирсэн ч юм уу нандус л гэж ярихгүй. Өнөө Монголын баг чинь ингээ хочгдсон шүү дээ те. Монголын баг муу байна гэж ярина. Улсынхаа нэрийг тэнд ингээд бас ингээд амар таш нунаадах их юмч бодохгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол миний удаа шгшээ баг тоглохны үед бол өөр асар том хариуцлага юм байна даа гэж ингэж ойлгож авсан. Одоо үдийн ингээд хүртэл одоо шгшээ баг юмнаас тоглохдоо. Аа тэгээ нөгөө талаараа гэх юм бол одоо баг болгоноос одоо мэдээж хэрэг илүү одоо сайн одоо болцооны тоглогч нарыг сонгож авч байгаа болохоор ингээд бусадтайгаа одоо нөө нэг Монголдо бол ингээд лигийн төвшөндө ингээд эсрэг баг болоод ингээд жоохон бивидэ дөргөө тэгээлдөөл өрсөлдөөл ингээд аюу муухан өдр хараад тэгвэл яг шгшээг дөр очсон готл нөгөө аюу дөргөө байсан хүмүүстэй аюу тартаа болоод амар хайрлал ингээд бүр ингээд амар яана энэ манаас ийм хөөрхөн ааштай байсан юм ах та мэдхгүй дээ заримдээ тий нөгөө харцаж үзэг болохоор заримдээ тэгээ илүү ингээд бас нөгөө нэг айгу би биэндээ айгу хурдан дасаад илүү ингээ ойлголцоод тэгээ ингээд шгшээ багт байх бас нэг гоё нь тэр баг. Айгу нөө эсрэг баг гэж боддог хүмүүстэйгээ яг нэг баг болоод гоё ингээ хамтдаа нэг зорилгын төлөө хичээгээд тэ хамтдаа бэлтгэл хийгээ зовлон жаргал үзээд тэгээ одоо хамтдаа хожигдоод хамтдаа ингээ хожоод ялагдлыг мэдрээд тэр мэдрэмж нь бас шгшээ багт байх одоо хамгийн гоё том ад жаргалтай ч юм уу тийм мэдрэмж байна. Эцээд бид нар чинь бүгдээрээ л монгол хүн юм байна шүү дээ. Адилхан монгол хүн. Тэгээд болор эрдний хөв шгшөөгт сонгогдоход одоо бүр дахиад нэг ачаа ирдэг нь шгшөөгийн хамгийн туршлагатай тоглогч байхгүй яг одоогийн байдлаар. Тэгэхээр ингээд нэмээд 11 12 дүүтэй болчихж байгаа гэсэн үг. Бэлтгэл болгон дээр тэдгээр тоглогч нарыг яг нэг балансын барьна, сэтгэлээр унсан үед нь дэмжинэ гэд ийм том хариуцлага. Яг тэр тал ер нь болроод хэр хүнд өгдөг вэ? Надад бол их хөнгөн гайгүй даваад гарцсан байл гэж үзсэн. Би болохоор угийн нүү нэг тийм одоо багийн алхш малхш байх тийм төрлийн хүн бишээ. Нэрэн гэсэн. Би ерөөсөө нэг тийм одоо хүмүүст айгүй тийм нөө нэг
одоо заримд нь ингээд аюугаа аз жаргалтайгаар ингээд мотивац өгч юм уу, заримд нь ингээд зүгээр зүвлөж ингээд ярих ч юм уу. Би тхээсээ илүү нөгөө нэг яг сэтгэл хөдлөлөөрөө шууд ингээд бүх юмаа илэрхийлчихдэг төрлийн юм байна. Загнал өөрийн мэдлгүйс нөгөө нэг ингээд хилээд байгаа юм, миний хувьд ингээд хилээд байгаа юм шиг хэрнээ тухайн ингээд хүлээж авч байгаа хүнийхээ хувьд ингээд загнуулаад байгаа юм шиг мэдрэмж аваад тэгвэл би нөгөө нэг тэрийг айгуу сайн ойлгож авсан. Би ер нь нэг тийм маягийн алах жишээлээ шүү. Тэгвэл би нөгөө энэ үедээ өнгөрсөн жил нөгөө нэг би тэг чи хант ингээд нэг байгаад биш нөгөө яг нөгөө тухайн ингээд нөхцөл байдал ингээд одоо ямархуу үс чинь яг тэрүүгээр ингээд илэрхийлж гээд энэ ерөнхийдөө нилэн бие бариад бас өөрийгөө ингээд за би чинь нэр болохгүй шин чи ингээд залуу шинэ хүмүүс бас ингээд ээж болохгүй амхндаа өөртөө нилэн ажиллаад тэнийг айлуулах баг загнахыг хичээгээд тэгээд ерөнхийдөө гайгүй бас даваад гарцсан. Түүнээс шишэл яг одоо жоохон тгээггүйсэн цензуургүйсэн болоос жоохон загнах байсан. Ада угаасаа нэг эмэгтэй сагсанч тэр эрэгтэй сагсанч дээр үед олвол нэг тийм яг оо загиндаг те нөгөө тий диктатор дээд үеийн доод үеийгаа ингээд баддаг тийм хандлага ерөхийн их цохилдог байсан. Одоо бол тэр хандлага ер нь бол байха болцсон баха. Та бас юу гэж ажиглаж байна? Нанд үзлээс юм хэлэх гээд ашиг те. Би ч их хөөсөн шүү дээ. Загинч аа хивэрээ. Одоо л нөө илүү одоо энэ Z generation гэж яриад байгаа шүү те. Нанда мандагийн үеийнхэн ч айгүй тийм нөө нэг загнуулахаасаа илүү ингээ ивэр хилээд тэг ингээ яг учирлаад хилээд яг ингэдэг шүү энэ дээр ингээд болохгүй байгаа шүү ч гэдэг юм уу яг ингээд хилчих юм бол ойлгочихоор аа түүнээс шал бид нар ч өөрсдөө жоохон загнуулах дуртай нөө нэг яаж хийсэн ойлгодоггүй байсан юм аа хаашаа одоо би заримдаа сурт хийж одод нэг хилээд байгаа хэрнээ ойлгохгүй загнангуутлаа тийм үгээс нөө яг тиймэрхүү байсан мах магадгүй тий одоо болохоор илүү нөө нэг бүх юм хөгжөөд тий сошиал хүртэл хөгжөөд бүх юм хөгжөөд одоо бүгд л ингээд YouTube ороод тий Google ороод бүх юмыг мэдчихдик харчдаг болсон болохоор одоо эдний үеийнхэн ингээд илүү зүгээр ингээд яриад тайлбарлаад ойлгуулаад хэлчихэд ерөнхийдөө тийм амархан ингээд окей ойлголоо гэж хүлээж авахар хэмжээнд болцсон байна даа гэж би ойлгосон. Ерөнхийдөө миний бол харсан нь тэгтэй лээ. За нэг дуу хэр загнуулж ийн. Нөө загнуул шунгнуулдаг шүү дээ. Гайгүй шүү. Аттай байш шүү. Гайгүй шүү. Хацсангуу гайгүй шүү. Тэгтээ тэгэл одоо юу гэдэг дүү гэдэг утгаараа бас ингээд лэгшнэрийгээ бас хүндлэх хэрэгтэй болохоор өдөөс нь ингээд байж болохгүй шүү. Тэгээд өөрө бас хүндэлж ийж тэр хүмүүс бас ингээ надад үлгэр дүүрэл бол ингээ харилцсан л явах хэрэгтэй. Тэгэхгүй юу гэдэг одоо өө энэ намайг загиндаг болохоор би энэ үнийг ингэн гэвэл энэ ч амар утхгүй болол гэж чинь. Тэгэхээр тий эхлээл би их штрийгаа одоо юу гэдэг үгийг сонсоо ингээч тэр хүмүүс надад үлгэр дүүрэл болдог ч юм уу тий. Тийм л юм байна да. Тэгэл саяа бас нэг хитрээд ирвэл загнуул л бас зүг штэ. Аа бас үнэ. Нөгөө чиний хувьд одоо ингээд сагсан бөмбөгийн ертөнцийн шигшээ багш тоглож байна, Amazon-д тоглож байна те. Аа хамгийн их ойлголцдог одоо үлгэр дүүрэл авдаг эмхтэй сагсч хин бэ? Одоо магадгүй багийн ч хүн байж болно шүү дээ те. Их зөвлөгөө өгдөг. Одоо яг тоглогч доо гэдэг утгаараа. Оо зөндөл хүн байна дөө. Тэгэл сая өнгөрсөн жил юу Ази аврад явхад гэсэн Мавагийн бүх гэрчнэр л одоо үлгэр дүүрэл болол ингээд явсан. А яг ингээл тулал яг юм ингээд одоо байнгын гэвэл хулын ихч мал юм да. Хулын ихч гэдэг. Тий. Ани тэгээ өөрөө бас нэг ийм тал дээр өөр амар өөрийгөө ингэж одоо яадаг гэхийн өөрөө өөртөө бүр ингэж юу болгож дарамт гэж хэлэх нь жаашаа. Гэтэ өөрийгөө амар хурцлдаг юм болохоор тэр нь бас тэгэл амар нөлөөлж ш тэгэл анитаа юм юм ярахаар за одоо энэ нэг чи энэ чи одоо ингэх хэрэгтэй гэл тэр мөр үнтэл бас өөр хин байна. Анаг. За хулангийнхаа талаараас бид нэвтрүүлгийн дараагийн хэсэгт ярина. За түүнээс өмнө өнгөрсөн улиралд тоглосон одоо юу ч ярина цохогдсноос хоош тоо үзүүлэлтүүдийн статуудыг хамтаа хүлээ авч харцгаа. Ер нь өөртөөхөө статуудыг хэр хардаг вэ? Оо би бол хардсан шүү. Барагцаа. Бөмбөг алталтаа л их хардаг таа гэж. Дээр үед мөс чим бол тэр мэр стат байгаа байдаг үг гэж харан мэддэг. Байсан бол миний стат одоо амарэн байж байгаагүй юу? За өнгөрсөн хоёр удирлын үзүүлэлт байна. Хамгийнх нь нотис шилүүснүүд багаас тоглож исэн 16 оноо 10.3 самбар 2.5 оновчтой дамжуулалт. Тоглооны хувь 45.8 чөлөөч хөдөлтийн хувь 71.7 гэж шүү. Вау. За тэрний дараагийн жил өнгөрсөн жил а боё 2023-аас 2024 оны үеэрлэлт оноо 23.3
самбар 11.12 дамжуулалт 2 133 тоглооны үед 47.7 талбайд өнгөрүүлсэн минут 33.68 оо 40 минутын сагсан бөмбөг шүү дээ. За энэ статер мэдчихсэн үү таруу? Ха ямар ч юм ер нь 40 минут тоглолтгой л мэдчихсэн. Тэгш мэдгүй юм гэж харагдах байх. Ер нь суухгүй дээ гэдгийг л мэддэг байсан. Ер нь суудгүй дээ гэдэг. Ямар ч байсан оноо бол маш их агсан байна шүү дээ тий. Тийм байна. Актисийн бүрэлдэхүүн чинь самбарч ихсэн ахиус. Инэрм чи өөр хин байлаа. Ануужи. Тийм. Тэр оноо авах тал дээр бол хуваах хүмүүс бас их олон байсан тий. Хул ихс мэгч бас байсан тий. Тийм. Тийм, олон байсан. Олон ч одоо болохоор хасын үйлчлүүлэлт байгаа. Тэгээд Скорпионс тарахаар онооны лидер нь яхаар гэхгүй одоо болроо байхаас өөр аргагүй болчиход байгаа юм. Тэр ер нь энэ 40 минутын тоглолтод дасцсан уу одоо? Одоо л бүр дүүжирсэн мэт. Одоо юу 40 50 минут тоглохгүй юу? Одоо хэрэг тийм болчиход байгаа шүү. Тэр чинь бас тэгээд гинтл бэртэл нөлөөлөх юм их байдаг юм шиг л шүү дээ. Тийм. Ерөнхийдөө нэг яг өнгөрсөн жилийн ачаал нэлээ ирсэн. Тэгээд сүүлд нөө бид чинь плейофф Амазонстэй таарат. Тэгээд Амазонстэй бас нөгөө өндөр үзтэй нэлээ алдчихж байгаа юм шиг. Тэгээд яг тэр үед нөгөө бэртэл маань нэлээ бас жоохон хэцүү болж эхэлсэн байсан. Тэгээд саяын жил бас 100 ерөнхийдөө нэлээ бэртэл дээр анхаарат 100 бэлтгэл хийж амжаагүй. Тэгээд ер нь бэртлээ жоохон ингээд жоохон эдгээх зорилгоор жоохон хүлэмлөө гамнаад. Тэгээд сая ихний тойрог бас нилээ шахуу явцсан чинь бас нөгөө буцаад нүгүүдэх маань сэдрээд жоохон хэцүү болж эхлэв. Тэгээд одоо ерөнхийдөө эмчилгээтэй ирнэ. Бэлтгэлээгээл явчихсан. Энэ баг ихний тойргийн статыг бас үзүүлвэл бараг л 40 минут, бараг 39.8 минут гэдэг гарах аа. Тийм, яг ингээд ер нь бол Скорпионсын тоглолтод амирх тайлбарт орт юм би. Момпо 2 дээр. Тэгээд Скорпионсын тоглолтын дээр болроо нэг минут гарын суужсэн тохиолдол ер нь бараг байхгүй хаа. Бараг байх. Тэгээд бараг бүх тоглолтын дээр дабл дабл хийсэн байх. Тийм. Тэгээд удирлын өмнө бид нар угны ярьжсэн шүү дээ. Мойсес Намирд нь ирэхээр болроогийн ачаал арай багасгах болов гэсэн тасгалжуулагч болох хоёлын гарын зэрэг нүдэд их. Тийм, тийм тоглолтууд их явсан шүү. Нэг талаараас одоо драфтар Намирд нэг аваа те нөгөө одоо үлдэж байгаа багтаа санаа зовхгүй байх. Тийм юм байсан уу? Аа, ерөнхийдөө би үлдчихэж байгаа багтаа бол санаа зовхгүй байгаагүй гэж амар санаа зовсон. Тэгээ амар хэцүүсэн. Угаасаа ингээд амар хэцүүсэн. Би бүр ингээд шийдвэр гаргах гэж барыг 7 хоног ингээд бүр сүулдэ ингээд шүн нойр хүрхгүй. Тэгэл ингээд өдөр ингээд хүн ингээд надтай амархаар би ойлгохгүй. Тэгээ ингээд сонсоод байгаа ирнэ. Ингээд дотор өөр юм одоо. Тэгээ сүулдэ за энэ асуудлыг маш хурдан ингээд дуусгаад цэгцлээд нэг талд нь гаргаад тэгээ ингээд жоохон ч гэсэн өөрийгөө амраахгүй бол ай тэрэндээ өөрөө ингээд стресст ороод ерөөхдөө жоохон нэлээ хэцүү болсон. Тэгээд багийн эзэнтэйгээ багштайгаа ингээд маш сайн ингээд ярилцаад тэгээд за энэ асуудлыг ингээд шийдээд ингэхгүй болохоор надаас ингээд амар хэцүү аднаад гэт. Багийнхандаа мэдээж хэрэг маш их санаа зовсон. Тэгээд гэтээ яг хуу мэдээж одоо залуу тоглогч нар байгаа учраас илүү одоо би байхгүй байхын гэсэн тедэрт магадгүй бас нэг давуу талыг өгч болно гэж би бас нөгөө талаар харсан. Яг тэгвэл би байхаар надад итгээд ч юм уу надад одоо дамжуулт өчөөд ингээ хүлээгээд хараад те юу хийх бол гэжсэний оронд те өөрөө нэг ямар нэгэн зүйлийг сэтгээд өөрийнхөө одоо ур чадварыг харуулаад ч юм уу өөрийгөө нэг төвшин тахиулаад тэнд юм хийх нь тедэрч бас илүү давуу тал болох юм болоо гэж би бас харсан баггүй өөрөө өнцгөөс тэр талаараас гисэн багштай маш сайн хэлсэн ойлгуулсан. Тэгээ хідээ санаа зовж исэн ч гэсэн тедэрч бас маш том боломж юм болоо гэж би бас хараад байгаа. Тэгээ бас ингээ өөрсдөө нэгээд илүү өөр төвшин тахиулаад те ингээд эндээсээ маш их зүйлийг сурах байх гэж би ерөөхдөө бодож байгаа. Тийм, яг болрог өнцгч гэсэн ямар гоё юм бэ, тий. Ингээд нэг ч гэсэн нэг тоглогчийн бас одоо од болох, олон танигдах, одоо шилдэг тоглогч болох хугацааг одоо хагас үйлрлэр ингээд урагшлуулчихлаа шүү дээ. Нөгөө талаас нь асууя. Одоо Amazon-с дээр жишээлбэл чамаагийн ихний үйлрэл тоглосон жил ч одоо майжралэгч, баянжралэгч гэл байсан шүү дээ. Тэд нэр энэ үйлрэл байхгүй байна. Магадгүй одоо Арика, Ламка Amazon-ыг ингээд орхивол ямар хөө байх бол үгүй хэцүү шүү дээ. Хэцүү л гэдэг үг орж ирж байна да. Тэгээд дээрэс нь одоо тоглолтын орон зайнаас гадна чинь нэг юм багийн өөр амьсгал гэж бас байгаа шүү. Тэгэнгүүт эгчнэр гэдэг хүмүүс чинь мөлхөр төрөл болж өгч байгаа. Тэгээд тэнгүүд хамгагч одоо ахлагч ч юм. Тэнгүүд хамгагч байхгүй болчвол өөр хэн ахлагч болох вэ? Хэн багийг бацах вэ ч юм. Ийм зүйлүүд чинь тэгээд тоглолтыг орлож болно, тим имийг орлох хүн ч тэгээд олдно гэдэг хэрэг шүү.
Тэгэхээр тэгэл хэцүү л гэж орж ирсэн юм да. Хэцүү л байн та гэж юм. Яг одоо өөрсдийнхөө хурцлаад би нэг юм хий гэх тийм юм төрөх болов уу? Сайн ярьсан шиг. Өө төрүн ш тэгэл үгчл өө одоо ингэ ажигдэнэ гэж байж байгаа. За тэгээ нэг одоо нэг ингэчээ да бэлтгэл дээр нэг ингэчээ да гэдэг юм тэгэл орж ирж л таа. За энэ л явчлаа одоо миний ингэч. За Нандин услын урчнаан жил буюу 22-оноос 23 оны үеэрлийн статистик тоо үзүүлэлтийг хамтдаа харцгаая. Одоо энэ чи руки жил гэсэн үг шүү дээ тийм ээ. Анхны жил. Тийм анхны жил 14.7 оноо 6.4 самбар 3.8 дамжуулал. Тоглооны хувь 49.6, чөлөө чөлөлтөд хувь 64.3. Маш өндөр үзэлт. Ой. Тэгэд чөлөө чөлөлтөн дээр ажилламаар байна. Тэгэд ер нь бол яг маа телевизээр өвчсөн яг UJ Arena-гаас бас хоёр дахь жилдээ лигийг шууд дамжуулж ирсэн. Энэ бол эмэгтэй анхны лиг одоо олон жилийн дараа. Тэгээд тарахад бол яг Amazon-соос шууд нүдэн тусчсан хоёр тоглогч нь Болор Эрдэнэ, Нэнд Үсгэсэн. Энэ хоёр л ямар хурд юм бэ л гэж бодсон. Энэ жил тэр үлрэлт ихтэй нөгөө Rookie of the Year гэдэг шагналыг эмэгтэй лиг өгөгдөг үү те? Тийм шүү дээ. Одоо анхны жил юм чинь бүгд Rookie болсон. Мэг хүрт. Тэдээс доош, Rookie л гэж авч үздэг юм бол чи анхны лиг юм ч одоо бүгд Magic хүртэл Rookie болсон. Яг нөгөө яг одоо Монголын эмэгтэй сагсан үндэсний дээдлэг гэдэг тэр нэр томьёон доор болсон лиг харах байгаагүй. Гэтэ өмнө бол бас дээдлэгийн хэмжээнд тийм лигүүд бол байжсэн шүү дээ. Аа тийм байна. Гэтэ яг Rookie Нандус л ах байсан юм шиг л үзүүлэлт энэ сайн үзүүлэлт бол. Тийм тэгээд бодохоор одоо яг энэ Нандуслтэйч 100 нэнд үслээс ч одоо нэг ганц хоёр ихч октодын хувьд бүсүүчүүдийн хувьд их хацтай байгаа хөөх. Болордны хувьд маш олон жил хүлээж жагаад 22 онд лигтэй болсон биз дээ. Яг тухайн үеийн сэтгэлээ бас хуваалцсан. Яг л лиг зөвхөн болсон. Ямар гоё юм бэ гээ. Амар баяртай ш. Нэр ба. Нэр лиг болох ч юм уу. Ордон мордонтой болсон юм уу гэдэг. Хүүшээ. Тэгээм баяртайс. Ерөнхийдөө аим баяр төлөж авсан. Ямар гоё юм бэ нэр юм оо. Лиг тоолох юм уу гэж бүр ингэж. Мэдээ зэрэг яг хөө лиг ингэ зөхөгдөг байсан ч гэсэндээ одоо тэр чинь хэсэг хугацаанд завсарлалцсан байгаа шүү дээ. Тэгээл эргээд ингээ орчсон зохион байгуулалттай явж гисэн амар гоё юусан. Тэгээл өө ингэ статистик гаргаад зурагт мөрчтөр гараад вау. Зураг мөрөг аваа. Нэр юу аа? Зураг авах болох юм уу? Тэгээл амар гоё санагдаа. Тэг одоо ингэ жоохон тасгаад байнаггүй юу? Дахиад одоо ингэ 3 дахь жилдээ тоглосон ч аа жоохон тошлогчтсон тий. А медиа дэх тийм үү? Гихчихсэн үү те? А жоохон дасцсан байли. Тус яг эхний жил бол амар гой санагдсан шин. Одоо нэг юм түүхэн үзэл байдгийн алтан заягчийн яриад байдаг одоо 20-20 хийсэн гэд. Танд одоо тэгж нэг юм далд үлдсэн а те? Хүмүүсийн мэдээг үлдсэн тийм статистик байна өөрөө мэддэг. Би тийм тоглолтын дээр ч одоо 30-40 хийсэн штэ гэдэг шүү. Монголын сагсан бөмбөгийн түүхийн цаасан дээр үлдээгүй. Яа на тийм үү байхгүй ах уу би ерөөсөө тэр үед нөө нэг одоо ингээл би төч угаасаа статистик хөтөлгөөс өөртөө нөө ямар оноогоо ингээл тоглож байгаа дундуур нь тоолт энэ гэдэг чи ямар нэгэн хүн одоо тоолж молоод яг тэгээд яатсан ч юм уу тийм юм байвал яах вэ гаргаад ирээрээ тэгээс надад л байх. За ингээд хэсэг хугацаанд хэдүүлээ завсарлаад нэвтрүүлгийн дараагийн хэсгээр бид тоглогч хулангийн талаар мэдээлэл болон түүнтэй хийсэн богино ярилцлагыг та бүхэнд хүргэх болно. Ингээд хэсэг хугацааны дараа студид эргэж болцгаая. Хөвнөс нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар эрч хүчээ цэнгэл өрөөтэй Bacos brand мөн M-Bank ажиллаж байна. Та яг одоо байгаа газараасаа M-Bank-ны аппликейшнээр дамжуулан цахимаар гэрээгээ байгуулаарай. За Монголын эмэгтэй сагсны талаар бид өнөөдрийнхөө нэвтрүүлгээр ярилцаж байна. За эмэгтэй сагсанд
магадгүй болсон хамгийн том үйл явдал, хамгийн түүхэн, хамгийн нөлөөтэй үйл явдал бол мэдээж манай Сагсан бөмбөгийн тамирчин хулан одоо WCBA буюу Хятадын бүгд найрамдах Хятад ард улсын лигт тоглохоор явсан үйл явдал болсон. За яг сэтгэлийн асуу, та хоёр энэ мэдээг яг анх сонсоод юу одоо мэдэрч юу бодогдчих вэ? Вау, ямар гайхалтай юм бэ л гэж бодсон. Үнэхээр яг ингээд нөө төсөл байгаагүй зүйл юм уу? Бас одоо нөө эмхтэй 3-3 олимпиад орох хизээч орохгүй. Тэр хизээч хинэж төсөл байгаагүй зүйл гэдэг шиг ерөөхдөө нэг тийм хизээч төсөл байгаагүй ингээл одоо эмхтэй сагсан бөмбөгч болгоны хүсдэг мөрөөддөг одоо тэр зүйл байсан болов уу гэж би харсан. Тэгээд яг анх сонсоод бараг итгэхгүй байгаа юм чи нэрэн гэсэн. Ямар гоё юм бэ? Нэрээ юу? Ямар гоё юм бэ? Үнэхээр гайхалтай санагдчихэ. Тэгээ ямар ч зэн тэгж оцсон. Тэгээ одоо хуландаа дүүдээ одоо маш том амжилтыг хүсье. Чамаар нэрээ Монголын бүх хэмжээтэй сагсан мөнгөчд барахж байгаа шүү гэж хэлмээр ээ. Эндөөсөл асаасаад юу гэж бодсон? Би чинь бүр анх мэдээ гарахаас өмнө сонссон байсан юм аа. Дөнгөж яригдчих яах юм. Монгол дэрчээ байжгаад хулагч таамт нэг айлж майла явчихсан. Тэгээд яг машин дотор амьдж явах хэлээд. Тэгээд ер нь ийм болсон байгаа. Тэгтээ нэг хүн амт битгэлээрээ яг бат болоог байгаа. Тэр try out-д ингээ орцсон, ярилцсан гэж. Тэгэл тэр үед бол дотроо яг тэр үед хулагч хэлээгүй ч гэсэн яг тэр үед бол дүүн дотроо за их чинь олон жил хөдөлмөрсөн юуных нь үр шим нь одоо л ирж инда гэж бодсон доо. Тэгээд дээрэс нь тэл амар бахархсан. Тэгээд дээрэс нь Энэг бити өөртөө амар дарамт өгсөл гэж бодсон шүү дээ. Тэгэхгүй жоохон за одоо ингэчлээ одоо ингэчлээ одоо би ингэнгээд дэдэг төрлийн хүн болохоор за одоо би ингэгээд нэг юм юм хийчлээ. Одоо би очиод ингэх хэвээр тэгвэл яана гэдэг юм өөртөө бити дарамт өгсөл гэж бодсон. Тийм тэгэхээр эргээд санах юм бол бид нар медиа дэй юу ярилцчихад энэ хэд бүгд мэдчихсэн байгаа юм байна. Тийм мандагаас асуусан ч оо хулын их хятадд зураг авалттай явж байгаа гэж тэгжсэн байхгүй юу? Тэр чинь хулын яг медиа дэй өмнөх өдөр нь юу жарайнагаар ороод гарсан юм. Гэсэн чи аа би маргааш зураг авалтанд ирэх юм уу гэсэн чинь аа тийм гэж гараад явцсан юм. Маргааш нэгнийдээс асуусан чи хятадд зураг авалттай баг маркетинг ажилтай явчих. Хүндрэх юм аа заа тэгвэл эргээд ирэх юм байна. Зураг авалт мартагчлаа гэж бодлаар. Тэг юм аа урагшаа явсан гэж. Зүгээр л хувийн үнддэг шалтгаан дээр л гэж хэлчихсэн. Тэгвэл танай багийн өөрөлт тоглогч надад тэгж хэлсэн. Тэг юм хинэн амалтсан бэ? Тэгэд хулан одоо бас нэг багийн тоглогчтой тий хулангийн эзгүүд Улаанбаатар Амазонс яг хо тоглолтын бид нар бол харж байгаа дагуу байгаа хулан яг багаас явчихсан гот магадгүй чиний хувьд айгүй дотн хүн байсан биз тээ тэгэхээр одоо лигийн хүрээнд ямар хуу өрнөлөөтэй байна лигийн хүрээнд үү тий лигийн одоо танаа багт хулан ингээд нэхэгдээд хэрэгтэй байна уу өө юу штэ одоо юу гэдэг анаа чинь нэг юм амар юм энержитэй үн гэх юм уу ингээл нэг та нар ч гэсэн анзаардаг тань ингээл амар цоглог штэ талбалба дээр нэг алхарч амар өрж мөрлдөг тө анаач л нэг амар өрж мөрлдөг тө л оны аж мал өрлөнгө точ ингээл гар цахин хөтөр ингээл амар чангахын зоёо би гар маараа барьлаа нэг өвдчихсэн штэ тэл нэг юм эрч хүчтэй хүн болохоор явчингууд баг жоох юм чимээгүй болоод ч байгаа юм шиг нэг тэр цаа нэг ингээл өрлдөг юм байхгүй болчихсон нэг жоох юм тийм л амар төрж байгаа тэгэл нэг юм өөр амьсгал дээр одоо ингээл өөрөөсөө ингээд амар цоглог юм болохоор тэр л амар дутагдчих жоо одоо багийн хувьд бол. Тийм лего хувьд бол тэгэл одоо бас тийм нэг бас тэр доор алдаг байсан юм байхгүй болчоор бусад багууд ч ихсээр амар ойлгүй. Яг чиний хувьд одоо юу гэдгийг талбай гадна ирэх санаж анага. Оо ярилцах юм уу? Анаа тэгэл одоо яг плей-офф мав эхлэхээр за одоо ингээд тэгээ гэдэг тийм ярилцах юм жоон дутагдчих жоох та. А таны хувьд бас тэр мэдээг сонсоо те магадгүй манай лигийн хөгжил ч гэдэг Монголын сагсан бөмбөгийн эмхтэй сагсан бөмбөгийн хөгжил өндөр байсан бол би ч гэсэн яг тэр одоо үед алж исэн үедээ явах байж дэ гэдэг тийм одоо харамсал юм тиймэрхүү үдэш төрсэн болов одоо яг харамсал гэхээсээ илүү одоо мэдээж хэрэг тиймэрхүү бодлол төрсөн л доо. Яагад гэвэл одоо би ч мэдээж бас адилхан тамирчин, адилхан л одоо сэсэн бүгч юм хэрэгтэй тийм болохоор бас ингээд миний яг одоо арай илүү ид залуу байсан ч юм уу илүү ингээд ид гой тоглож исэн үед тээр ийм боломж надад бас ингээд одоо олцсон бол ямар гоё вэ тий. Тэгсэн бол мэдээж тэр боломжийг хатгаад авах тийм хүсэл мөрөөдөл байгаа шүү гэсэн тийм байсан. Гэхдээ яг
ер нь бол би ч гэсэн хулан ч гэсэн ялгаагүй тийм. Манай Монгол эмэгтэй, Монгол сагсан бөмбөгч тийм. Монгол хүн өөрөө тэнд ингээд одоо тийм гоё одоо тоглолтыг үзүүлээ явж байгаа гэдэг бол өөрөө үнэхээр гайхалтай барахгүй штэ зүйл болохгүй. Тэрэнд бол нэг бүр амар харамсхан хайшаа гэхдээ зүгээр яг хөө тийм бодол төрсэн. Тэгээ холынгийн бас удирлын өмнөх тоглолтын дээр маш сайн үзүүлэлтэд тогсон байсан. Удирлын эхний тоглолтод яг баг нь хожигд хүлээсэн ч гэсэн холынгийн одоо үзүүлэлтүүд бол тийм ч муу байгаагүй гэж би бодож байна. Та тоглолтын үзсэн үү? Үз. Үзсэн ш. Тэгэл яг хөө дотроо жоохон баг минутаа дайл гэж бодсон. Илүү боломж олох чуул гэж үз. Тэрнээс өөрийнхөө одоо гарч байгаа боломжн дээр бол өөрийгөө үнэхээр сайн л ашиглаж байгаа гэж харж байна. Тэгээд өөрөө одоо Монголд бол доор тоглолт өгнө шүү дээ. Тэнд дуур тоглож байгаа. 3 номер дээр. Тэмүүд анаа тус амар гоо шинэлэг байгаа хаа тэр. Тийм баг. Ер нь одоо яг олон улсын төвшөнд гараад ирэхээр хулан бол яг тэр 4-5 биш, төвийн тоглолчийн байрлал биш. Яг тэр одоо холбогчийн байрлал чинь хүчний тоглолчийн байрлал дээр илүү тохирохоор байдаг шүү дээ. Тэгээ 3-3 дээр ч гэсэн яг тийм байрлал тоглолдог. Тийм ээ. Тийм. Ер нь бол ингээд хулангийн тоглолтыг харж байгаа ч гэсэн бэлтгэлийн ганц хоёр бичлэгийг харж байгаа ч гэсэн яг өнгөрсөн жилийн шидэлтэн дээр ажилласан тэр хичээл зүтгэл нь маш их нэмэр болж байгаа өөрт. Өнгөрсөн жилийн удирлаар бид одоо ялангуяа аркны араас шидэж байгаа тэр үзүүлэлтийг хамтдаа харсан шүү дээ. Маш өндөр өвтө унагч байгаа. Тэрэн ч гэсэн яг энэ гадагшаа явж тоглох тий одоо манай Азиудын хувьд, монголчуудын хувьд бол тийм нуруу өндөртөд орохгүй. Тийм учраас 3 номер төр тоглох эргээд бүр холбогчдоор ч тоглох юм уу? Ийм боломж нэгцсэн болов уу гэж хараад байгаа шээ. Тэгээд хулманаас одоо хятадд байрлаад завгүй байгаагийнх нь хажуугаараас нэг богино хэмжээний ярилцлагыг бид хийсэн байгаа онлайнаар. Тийм тэгээд тэр ярилцлагыг хамтдаа хүлээ авч үзээд эргээд студид олцгаая. Сайн байцгаана уу хулман байна. За WCBM маань лиг маань эхэлчихсэн. Аль хэдийн 2 тоглолт хийчихсэн байгаа. За тэгээд миний хувьд Вухан шампан багаас хамгийн анх хэзээ сонил авсан бэ гэхдээ 6 сарын сүүлээр Вухан хотноо зохион байгуулсан FIBA 3-3 Women's Series тэмцээнд дуусны дараагаар багийн эзэн маань намайг кампуста ураад тэгээд кампуста танилцуулаад тэгээд улирал дуусны 3-3 улирал дуусны дараагаар ирж одоо try out-д оролцох тийм саналыг тавьсан байгаа. Тэгээд миний хувьд тэгээд 9 сард ирээд try out-д оролцоо багийн нэг гишүүн гэсэн маш их баяртай байгаа. Тэгээд анх энэ саналыг сонсчод бол тий бас нэлийн итгэж өгөөгүй. Яагаад гэхээр WCB бол Азиада номер 1 лиг, мөн бас дэлхийн ер нь бол топ лигүүдийн нэг, тэгээд дэлхийн шилдэг тамирчид ирэх тоглолтог. Тийм болохоор ингээд маш том нэр хүндийн хэрэг гэж бодож байна. За тэгээд ер нь бол ингээд Монголтой харьцуул Монгол тоглож байсан тоогоо харьцуулахад хамаагүй бага минутыг талбай дээр өнгөрүүлэн гэдгийг мэдчихсэн. Яагаад тэгэхээр баг болгон 3 лиг оны тоглогчтой. Тэгээд эхний 3 үед талбай дээр 2 лиг оны тоглогчийг хүлэмжүрдэг. Тэгээд 4-р үед ердөө 1 тоглогчийг, ердөө 1 лиг оны тоглогчийг талбай дээр хүлэмжүрдэг. Тийм болохоор миний хувьд одоо талбай дээр олдсож байгаа минут бүртээ хэрхэн үр дүнтэй байх уу, хэрхэн багтаа тослох уу гэдэг дээр одоо илүү анхаарч ажиллаж байгаа. За тэгээд манай багийн энэ жилийн зорилго гэвэл илүү өмнөх жилүүдээсээ амжилттай ахиулаад плей-офф чалгарах зорилготой байгаа. Тэгээд багийн хувьд ч гэсэн илүү тийм залуу бүрэлдэхүүнтэй, илүү хурдан тоглоом дээр ингэж анхаарсан тийм одоо тийм системтэй байгаа. За тэгээд мэдээж багш ташилцуулагч нар болон бусад мундаг тамирчдаас суралцах зүйл маш их байгаа. Тэгээд өдөр бүр суралцж байгаа, өдөр бүр сайжирч байгаа. Тэгээд удахгүй Монгол улстай буцаж очиод Монгол улсын хашигшаа багт илүү өндрөөр өдлөрөө одоо ингээд илүү санаар одоо ингээд хувь нэмрээ оруулах чадна гэдэгт итгэлтэй байна. За тэгээд WCBA-ийн хувьд одоо юугаар илүү онцлог юм бэ гэж гэвэл илүү хурдан темптэй санагдсан. Тэгээд хурдан тоглоом дээр ер нь илүү цохилсон. Их их багууд нь ер нь бол ингээд самбарт бөмбөг аваад бүгд хурдан тоглоомд маш хурдтай шилжиж чаддаг. Тийм болохоо бидрээ хувьд гэсэн хамгаалалтан дээр маш хурдтай одоо ингээд буцдаг байх хэрэгтэй. Тийм одоо илүү тийм онцлогтой санагдсан. За тэгээд анх ирээд тулгамжчихсан хэцүү зүйлүүд, хэцүү асуудлууд гэдэг юм бол мэдээж хүний нутаг техний нэг сар ингээд ер нь бол маш их ганцаарч ирсэн. Тэгээд хилний асуудал ихэд очроо болохгүй гэдэг ер нь бол хэцүү зүйлүүд тулгамжчихсан. Гэтэ одоо нэлийн гоё байгаа. Ягаад гэхээр багийнхан тагаа найзууд болцсон. Тэгээд ер нь бол илүү очроо олоод тэ. Тэгээд ер нь бол хамаагүй илүү тухтай байгаа. За тэгээд плигийн маань хувьч гэсэндээ нэлийн уртлиг авах болно. Өлөрийн тоглолт нь ихэд 36 тоглолттой. Тэгээд
тоглолт болгон дээр одоо шинэ зүйл туршиж үзээд, шинэ зүйлс сорьж үзээд тэгээд тоглолт болгон дээр өөрийгөө илүү сайжруулад явна гэж бодож байгаа. За бас завгүй амьдралынхаа хажуугаар ярилцханд орсон хуландаа дахин баярлалаа гэж хэлмээрэн. Тэгээд саний ярьснаас нь чсэн бид сонслоо. Тэгээд Хятадын лиг бол маш юм олон одоо тоглолт те Аз төдийгүй WNBA-ийн одоо одууд удирал одоо яг төрлийг засралж явах үеэр нь ирж тоглолдог. Тэгээ илүү тийм одоо сая хулан маань хиллээ хурдан темптэй, хурдан давталгаа зохилсон юм тоглолттой гэж хэлсэн. Тийм тэгээ багийн бүрэлдэхүүний хувьд ч гэсэн яг ингээд залуу гэж сонсохоор баг дотор хөрсөлтөн, байрлын төлөө хөрсөлтөн, гарааны эрхийн төлөө хөрсөлтөн ч гэсэн их өндөр байгаа юм болов. Тэмч учраас одоохондоо бол баг минут олтоод байна тийм. Энэ цаашдаа бас нэмэгдээд явах байх. Тийм одоо дөрөв нөгөө баг минут гэж ярьсан дээр бас лигийнхэн дөрмөн ихний 3 үед нөгөө 2 гадаа тоглогчтойж болдог. Дөрөвдүгээр үе дээр шийдвэрлэх дөрөвдүгээр үе дээр болохоор зөвхөн ганцхан гадаа тоглогч байх ёстой учраас одоо минутын үед бас хязгаартай байгаа хаа гэж бодож байна. Шок дурцгаа. Тэгээд Хятадыг яг одоо ингээд нэр үндэсч гэсэн Монголоос ус үзэх гэдэг Хятадын нөгөө нэг медиа бодлогоч гэдэг юм тэр юм нөлөө их нэлээ хаалттай байдаг шүү дээ. Тэгэхээр ийм одоо мэдээллийг олох жишээлбэл ийм чанартай бичлэг олохч гэдэг юм тэр нь жоохон хэцээсэн л да. Тэгээд бид нэр сая ингээд рилүүд таруулж шүү дээ. Сошиал орчноос харах боломжтой. Тэгээд хулгангийн тоглолтыг WeChat-аар үзэх боломжтой юм байлээ. WeChat-тай бол тэгээд бас TikTok дээр одоо жишээлэн сайн нэрийл явж исэн. Аа яг нөгөө одоо яг энэ opportunity энэ боломж нэгцэн гол шалтгаан бол одоо 3-3 сагсан бөмбөгөө штэ тий. Олон улсад 3-3 сагсан бөмбөгөөр одоо яг Монголын нүүрсараа болсон тоглогч бол хулан. Энэ яач та олон жил ингээд явж ин тэгээд магадгүй одоо нандиуслч гэсэн 3-3-аар бас хичээлдэг штэ тоглодог. А танд бас 3-3 сагсан бөмбөгөөс одоо тоглох тийм багийн санал манал ирсэн үсвэлийн үед. Би ч үгийн 3-3 тоглодог. Тийм тийм одоо нөө сүүлийн үед одоо мэрэгчлийн багаас тийм. А гадны багаас бол эрэггүй. Ерөнхийдөө би ч угаасаа 3-3 техник бас тохиромжтой юм бишээ. Тэгээд би ч өөрөө яг илүү нөө 50 тоглолт гэх юм уу. Тэгээд 5-5 илүү надад арай зөвхтөг. Гэхдээ яг би 3-3 бас олон жил тоглосон. 17 оноос хойш 22 хүртэл ерөнхийдөө бас 5-6 жил тоглосон байна. Тэгээд 3-3 яг уу богино хугацаанд маш өндөр ачаалал авдаг. Тэгээд богино хугацаанд маш хурдан шийдвэр гаргах шаардлагатай. Тэгээд бас 5-5-аас нэлээ ингээд олон зүйлээрээ ерөнхийдөө өөр учраас одоо надад бол яг 3-3-ийн одоо тэр одоо тоглолтын тэр темп одоо яг миний наснд ч гэх юм уу те одоо миний одоо яг одоо байгаа бэртэлт ч юм уу арай тохирохгүй хаа тийм учраас надад санал хэрэггүй. Ингээд болгоо миний наснд гэхээр би өөрчлөх гэх яах вэ? Тийм ингээд лидер харангуут яг л одоо чадварлаг лидер байгаад гэдэг чинь би чинь залуудаа гэж яриад байгаа юм. Би одоо их олон хүнд ингээд болгоотой ч нэг үе юм үсэ гэж хэлсэн багт миний насны нас перигтөл тэт хэм болоо. Тэгээд дүнгэж хортой юм байгаа шүү дээ. Хулангийн маань хувьд одоо данганс хулангийн хувьд 3-3 ингээд гарц болцсон бол одоо хулан маань ингээд Монголын цааш цааштай ирээдүйн залуу тоглогчдод өөрийн биеэр гарцуулж өгч юм. Тэгэхээр хуландаа бас хандаад хэлэхэд илүү хичээгээрээ тэг гайхалтай байгаа. Тэгээд өөрийнхөө тоглолтыг илүү их гаргаад а үлгэр дүүрэл болж яваа гэж хүсэе та. Тэгэхээр хулангатаагаад маш олон тоглогч ингээд гэж яваа. Тий. Тэгээд түрүүн бас Нандиуслын хэлснийг хэлмээр нь өөртөө бас хитрхи их бити дарамт одоо өөрүүлээрээ аль хэдийн ингээд чи хийж чадах юм аа хангалттайсаа хийж явж байгаа шүү те одоо тэр хятадыг тоглоо гэдэг мал өөрөө одоо маш олон залуу сагсан өмгөгчд те маш олон одоо баг насны охтуудад урам зориг болж чадчихагаа болов гэж бодож байна. А 3-3 гэж ярьсныгаа өргөжлүүлэхэд Нанди хүсэл бас одоо 3-3-ыг давхар бас ингээд тоглоо явж байгаа. Ер нь цаашдаа яа гэж бодож байна. Бас ингээд давхар тоглоо явах боломж байна уу? Эсвэл бол яг л аль нэгээр нь нэрвчлж явах тийм бодлоо. Оо, там тоглохгүй л амар хчээд штэ. Тэгэл нөгөө юу давхар тэмцээнүүд одоо болд нь штэ. National League сан Монгол төс тэмцээнүүд гээд орохгүй л тэнгүүт нас үрдгүй. Залт нь 19 стейшэ гэдэг. Тэгээ 19 хүрээгүй. Тий, одоохон байраа болоо. Тэгээд болдгоо. Тэгэл саний 23 дэх авар маар гарч гисэн тэгэл болохгүй. Тэгэл лэгч нэг хэч дуудаарай шүү штэ. Тэгээд одоо тэгэл он гарч гарч чинь оноороо 19 хүрсэн болчихгонгүй. Тэмцээнүүд эргэн нэгдэж байгаа хгүй. Тэгэхэр тэгэл
бүр олон он 3-3 тэмцээнд ороод эхлэнэ. Өмнө нь болохоор орё гэсэн ч болтгүй байсан. Тэгэл өөрөөх нь насны тэмцээнд л ордог шүү дээ. 18 дэлхийн авраг гэдэг. Тийм тэгэл дэлхийн авраг энэ жил бас явах гэдгсэн чинь Монгол хараах 20 багт н орч чадаагүй. Тэрнээс шууг нь энэ жил дэлхийн авраг алий гэж шийдсэн. Тэгэхээр одоо 25 оны Women Series, Nations League за бүр одоо нэндэмэн бичлэгийн төлн гайгүй болоод формт авах юм бол 25 онд Монгол зохиогдох дэлхийн авраг шалралцах тэмцээнэр харж болох нэ. Харин тийм. Гоё. Одоо нэг насны хязгааргүй болж эхэлж байна да. Батал алсан. Жоохон жолтго том болж эхэлж байна гэх. Тэгээд нөгөө хамк их чинь 3-3-ыг тоглоод байхад яг гоо ана одоо чинь тоглоно л да. Тэгээд ингээд янгут нэг баг болоод тоглоно болохгүй. Гэл хамгч чи хурдлаад тахтай. Эсвэл би баг гарлаа чамайг. Хам нэг баг тоглохсоор ирдэл юу баг одоо баг явлаа гэл. Дандаа дэгдэв үз шүү дээ. За тэгэхээр одоо цаашдаа юу нэгээд бит 3-3 сагсан бөмбөгдөөс нэнд өслийг илүү их харах магадлалтай юм байна. Өнөөдөр бидний бас зайшгүй ярих нэг сэдв бол маргааш Монгол улсын шигшээ баг маань анх удаа АСТ-ийн авраг шалгуулах тэмцээний урчилсан шатанд өрсөлдөхөр болсон хамгийн ихний тоглолтоо Японы шигшээ баг эсрэг хийн. Тэгээд өмнөх дугаар дээр бид ярьжсэн шигшээ багийн бүрэлдэхүүн нийт 18 хүнийг дуудсан байсан бол яг одоо тэмцээнд оролцох 12 хүний бүрэлдэхүүнийг хамтдаа харцгаая. Энэ бүрэлдэхүүний талаар манай хоёроос шигшээ баг яваад мэдээж үздэг байх тийм эрэхтэй багаа долоос тийжаа тэмцээнүүдийн үздэг байх. Энэ талаар бас юу хэлмээр байна? Тийм үздэг шүү. Надаа амар гоё санагдсан. Маргад гээд одоо тэр бараг л миний уух 5 оны хамгийн санджаагаар бас Америк тоглолтог гэсэн хальт таньна. Одоо орсон магад амар баярлсан шүү. Монгол төрөөд ирсэн бахаар нэг баярлсан. Тийм маш шинэлэг одоо түрүү нэвтрүүлгийн хинч гэсэн их хатас хэлсэнтэй одоо шгшээ багийн багт одоо машин том өөрчлөлт одоо хийсэн байгаа. Тийм ер нь бол фракэс тасалж уурагчд Монголын сагсан бөмбөгийн албаноос бодлогын үрэнд өгсөн үүрэг нь бол Монголын сагсан бөмбөгийн шгшээ багийн одоо ирээдүйн 10 жилийн бэлдээч гэсэн тийм үүргийг бол ярилцж байгаад ингээд гаргасан юм байлаа. Тийм ч учраас ингээд ирээдүйн шгшээ багийн одоо гол ахлагч нь байсаач гэдэг юм уу тий уугна байж таараа. Тэгээ залуу тоглогчд нь Одбаяр, за энэ Маргад гэж залуу байна. Саруул Эрдэнэг нэрлж болж байна. Азаа байна. Ингээд ийм ер нь бол насны хувьд дундаж нас 22.6 гэж харагдчихсан баха. Тэр маш залуу. Тэгээд одоо ганц нас татчихаг нь манай туршлага байгаа. Манай ноён бэлгэн ах Том юм байнагаа. Тэгээд Том ахын хувьд бол бас ярилцж байхад дүүнэртэй хатаарч хэвлээ. Тийм. Үнэхээр гоё байна. Ингээд дараагийн шгшээгийн бүрэлдэхүүнээ билж чинь гэдэг чинь туршлагатай тоглогч байвд бас нэр төр хэрэг байгаа хөөхгүй. Тэгээд бид нэр өмнө нь бол юу гэдгийг дэлгэр нэмийг, бэлгүүнийг, санчрыг туршлага гэдэг үгнээс талбай дээр илүү баг харах болов. Тэгээд залуучуудаа ингээд үлгэрлээд явах болов гэдгийг гэж харж исэн бол хятадын шгшээгийн эсрэг бол том их үгүй шүү гэдгийг харуулсан шүү дээ. Тэр өндрүүдийн эсрэг яаж гайхалтай тоглолт. Тэгэхээр маргааш Японы эсрэг хийх тоглолтыг бол их хэл үлээж байна. Бас үзэгчдтэй нэмэлтээр мэдээлэл дуулгахад яг энэ тоглолтын өмнө бид нараа одоо pre-game show гэж ярьдаг тоглолтын өмнөх мэдээллийг бэлтгэж байгаа. Тэгээд маш одоо сонирхолтой мэдээллүүдийг одоо түүхэн тий түүхэнд одоо зөвхөн цаасан дээр ингээд одоо дээр үт чинь юм цахимжаагүй дата байгаагүй үед цаасан дээр тэмдэглэсэн тэр тэмдэглэлүүд шигшээ багийн түүхүүд тий бас тэр түүхийг ярих хүмүүсийг одоо тоглолтын өмнөх мэдээлэл дээр урьж авчирж ярихаар бэлтгэж байгаа. Тийм учраас үзэгчид маань тоглолтаасоо нэг цагийн өмнө зургтаа асаагаад манай дээр одоо тоглолтын өмнөх мэдээллийг хүлээ авч үзээсэй гэж хүсэж байна. Тэгвэл одоо бас шигшээ багийн сонирхолтой мэдээллүүд их гарах байх гэж бодож байна. Тийм маргааш тоглолт 18 цаг 5 минутанд. Тийм Японд бол 17 цаг 5 нэг цагийн зөрүүтэй. Тийм учраас Монголд 18 цаг 5 минутаас явж байгаа. Манай эфирийн цаг бол 17 цаг гэд хэлж байгаа. Тэгэхээр 17 цагаас та бүхэн Premier Sports телевизэд хамт байснаар тоглолтын өмнөх мэдээллүүдээ хүлээж гээд авчих нь байна. Түүхэн за бас хэн болгоны мэдээдэдгүү зүйлсүүдийг мэдчих нь байна. Сонирхолтой зочдын яриаг хүлээ авах нь байна. За тэгэхээр эндээс бас товчхон цогцхон дуртахад ер нь бол манай Монголын шигш яг ингэ бодит байдлаар нь дүгнээд үзвэл 3 дугаар байрын төлөө тоглож байгаа. Хэсгийн Гуам ин дээр гарахын төлөө. Тэгээд Гуам бол хасах 10 оноотой. Манайх хасах 42 оноотой яваа. Тэгээд аль болох одоо үлдсэн тоглолтуудаа бид хятад Японыг бол бид хожиж гэж
одоо тоглохосоо илүүтэйгээр илүү бага оноо авчих тийм илүү өндөр оноо авъя гэсэн зорилгоор тоглоно. Тэгээд эргээд Гуами шигшэг Хятад та Японд олон оноогоор ажигтаасаа гэж хүлэг хүлээлтэд энэ да. Япон Хятад Гуам гэдэг одоо ТВ-ийн хамгийн топ 2 багтай нэг хэсэгт орсон болохоор бас одоо тийм дээд энэ хоёр туршлага болох байх. 21-24 нөр ингээд тэмцээн манд дуусчихгүй. Ирэх сарын ирэх жилийн 2 сард бас Гуамын талбай зочилж тоглох манай шигшэгийн маш чухал тоглолт хүлээж байгаа учраас ер нь тоглолт болох манай залуусын хувьд бол их чухал байна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт бас хүрэлцэн ир сонирхолтой яриаг өрнүүлсэн хоёр зочиндоо маш их баярлалаа. Тэгээд мөн хамтар хөтлсөн хөтлөгч Их баттай баярлалаа. Дараагийн 7 өдрийн хөвнөөдсөөр бид шишээ багийнхаа тоглолтын талаар ярим. Тэгээд бас лиг маань эргэн ирсэн байх болно. Тэгээд лигийнхаа тоглолтууд олон сонирхолтой мэдээлэлээр хэрэгэ болно гэж найдаж байна. Ингээд өнөөдөр нэвтрүүлэг хүлээ авч үзсэн нийт үзэгчдэд мөн баярлалаа. Гэт баяртай. Баярлалаа.